Занга академи чадвараа хөгжүүл, ирээдүгээ бүтээ. За сайн байцгаана уу? Намайг Инх сайхан гэдэг, би олон улсын коуч, ментор хүн байна. Хүүхдийнхаа гар утасны хэрэглээ, одоо цахим хэрэглээг нь хянах, түүнийг анхаарах хүсэлтэй аав ээж олон байдаг. Энэ одоо хүүхдийн цахим хэрэглээг, дэлгэцийн одоо донтолтыг хянахад одоо зориулсан ном, тохимол, тоног төхөөрөмж хараахан бидэнд байхгүй. Тэгэхээр бид өөрсдийнхөө өдөр тутмынхаа одоо ажил амьдрал дээр эцэг эхчүүдэд өгдөг зөвлөгөө, за хувийнхаа зүгээс ажил амьдралдаа одоо хэрэгжүүлдэг зөвлөгөөгөө та бүхэнтэйгээ хуваалцсан, дэлгэцийн цаад одоо болж байгаа энэ бүх үйл явдалд оролцож болох хамгийн одоо үн цэнтэй хэрнээ энгийн зөвлөгөөг өгөх энэ удаагийнхаа хичээлийг та бүхэнтэй танилцуулж байна.